Өнгөрсөн 9 сарын хугацаанд ил хөл байсан Сөхбаатрийн талбай өнөөдөр хүн хөдөлгөөн ихтэй байна. 28 дахь үндэсний номын баяр арга хэмжээ цар тахлын хөл хориг сулруулснаас хойш цохон байгуулжгүй нийтийг хамарсан анхны үйл ажиллагаа боллоо. Энэ удаагийн номын баярт 100 гаруй аж ахуйч 300 гаруй зохиолч оролцож өөрсдийн бүтээлийг хямдралтай үнээр уншигчдад хүргэж байна. Өнөөдөр хүмүүс ямар ямар ном худалдаж авч байгааг сонирх юм мөн хичнээн төврийн үнийн худалдаа авалт хийж байгаа тэдний сэтгэл ямар байгааг сонирхё. Та өнөөдөр ямар нэг ямар ном худалдаж авсан бэ? Чи аргагүй хөнгөө ашгүй мөн талтаагаас авлаа. Тэгээд 21-р зууны бизнес гэдэг номыг тэндээс авсан байгаа. Тэгээд бас хоолны жирийн ном авсан байгаа. Тэгээд ер нь сонирхол явж байна. Таны хувьд ямар ном хайж хуучин номын хэсгээр явж байна вэ? Би болохоор гоё нөгөө өмнө нь уншдаг гэсэн штеп хүүхдтэй ахтай тиймэрхүү урд нь уншижсэн гоё романууд гоё зохиолч тийм ном хайж байна. Тийм гоо нэг тахин хөвлөлтөнд ороагүй номнууд байдаг шүү дээ тийм ном хайгаа явж байна. Бас хүүхдүүд таны хайж байгаа ном олдох шинж байна уу? Тийм айгүй олон ном байна шүү дээ. Яста гоё юм. Ер нь иймэрхүү юм байнга цохон байгуулагдчих байл гоё юм байна тий. За өнөөдөр Гонцгийн Бадарч хугатаа уулзаад бид нар бас эртний танилцууд. За тэгээд дээрэс нь бас дээж номыг нь бол яг бэлгийн давсан байгаа. За үлдсэн номуудыг бол 65,000-аар худалдаж авсан. За дээрэс нь бас одоо энэ хүүхдүүдэд их зүгээр ном байгаа. Монгол ардын зүрдцэн үгсийн шигшмэл хурангуу гэдэг. Энэ болохоор өөрөө кирилл буюу ингээд монгол бичгээр бичсэн байгаа. Чиний хувьд хэр их ном уншдаг вэ? Номон дуртай юу? Дуртай. Зөндөө их дуртай. Гэртээ хичнээн ном тавиад? Гэртээ юу? Зөндөө ном. Ер нь бол гэр бүлийн хүүхд хүмүүжлийн л номнууд их сонирхож явна. Одоо нөгөө хүүхдтэй болж эцэг өгч болсон учраас уян 3 сахын хэсэг илүү хөрсөндөө босоо гэр бүл хүмүүжлийнүүд их сонирхож явж байна. Номын баярыг бид нар хийхийн тулд бас одоо юу гэдэг энд маш их зардлыг гаргаж энд маш олон соёлын үйл ажиллагаануудыг төлөвлөж хийдэг. Энд дээр маань бас дэмждэг үзүүлж ажиллаж байгаа MCS Group, Unitel Group, за мөн E-сан, үндэсний захим сан E-сан, за язгуур контент компани, за хатуун центр, Монцом агентлаг байгаа тийм танах байгаа тийм одоо хил мэдээллийн дэмжигч байгууллагаар ингээд ажиллаж байгаа. Тэгэхээр энэ бүх одоо дэмжиж байгаа энэ байгууллагуудтай бас халуун талархал илэрхийлмээр байна. Улсын хурлын дарга зандан шатар номын баярын мэдээллийн ивент тэтгэгч Монцом агентлагийн асраар зочиллоо. Үндэсний мэдээллийн Монцом агентлаг нь Монгол улсыг дэлхийд тахин сурталчлан таниулах үүргийнхээ хүрээнд 7 хоног бүр Монгол бичгээр хүмүүн бичиг сонинд эрхлэн гаргадаг. Мөн түншлэн Англи, Орос, Хятад, Япон хэлээр эх орондоо болж буй үйл явдлыг гадаа дотоодын уншигчдад хүргэдэг билээ. Монцом агентлагийн ерөнхийлөгч одоо юу гэнтэй биширдэг гэх юм бол бахархаж явдаг гэдэг ажиллаар ягаад гэхэлээ тэдний одоо орчуулгын ажлууд мэдээлэлд үнэхээр яг Монгол улсыг олон улсад яг гарах төвшний мэдээллүүдийг маш сайн засаж өгч байдаг. Үе үеийнхэн дарга нар ерөнхийдөө агисаа ажилладаг. Монголын яг нэр нүр болсон л олон улс нэр нүр болсон мэдээлэл агентлаг гэж бодож байдаг. Super excited because it's nice to be able to do this on the square. But I attended even when it wasn't on the square, and I love your national book days and the book fair. I know it's a really nice tradition, and the U.S. Embassy has supported it, so we're very happy about that. But it's great. I'm very happy that people read a lot of books. Иргэд маань номын баяр дээр хүрэлцэн ирээд 20-50% хямдралтайгаар гэр бүлийнхаа бүтэн жилийн хэрэгцээний номыг худалдаа аваарэ. Номын баярт маань хүрэлцэн ирээрэй гэж урьмаар байна.